Зя 23 оны төсвийн хүрээний мэдээллийг хэлэлцгээд дэмжиж байгаа. А жил болгон бид нар төсвийн хүрээний мэдээллийг хэлэлцээд ер нь бол хайрцангуй одоо юу гэдгийг гайгүй төсвийн хүрээний мэдээлэл хийгээд бас сурцсан. А төсвийн хүрээний мэдээлэл улсын жилийн төлөвлөгөө төсөв хоорондоо уялддаг байсан. Уялдуулдаг болох гэж бид нараас үндсэн хууль за мөн одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн хуулиуд бас өөрчлөлт оруулсан. Одоо бол үндсэндээ ингээд төсвийн хүрээний мэдээлэл төсөв хоёр уялддаг болцсон. Одоо төсвийн хүрээний мэдээлэл төлөвлөгөө хоёр уялддаг болох шаардлагатай байгаа. Сая төлөвлөгөөнд гарч байгаа асуудлыг бас тийм үү. Төсвийн хүрээний мэдээллээрээ бид нэр тийм хэр Монгол улсын иргэжил одоо хэдэн төрлийн орлоготой байх юм, хэдэн төрлийн зардалтай байх юм, төсвийн алдагдал ямар хуу байх юм, төсвийн алдагдлаа одоо хэрхэн яаж санхүүжүүлэх юм, зардал дундаа одоо хөрөнгө оруулалт нь хэд байх, урсгал зардал нь хэд байх юм гэдэг үндсэндээ бол макро эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүдийг гаргаад түүн дээрээ тулгуурлаад иргэжил одоо ийм орлогын хэмжээнд ийм зардлыг санхүүжүүлнэ. Ингээдтэй тийм үү? Засгийн газрын мөрийн хөтөлбөрийг ингэж хэрэгжүүлнэ гэж хооронд нь ойлтуулах хэрэгтэй юм л та. Тэгэхдээ одоо сая ингэ төлөвлөгөө ярих гэхэд тэгэхээр төлөвлөгөөндөө одоо бидэн тийм үү? Орлогын хэмжээ тодорхой бас зарлагын хэмжээ тодорхой бас тийм байгаа учраас бид одоо өшөө нэмж чадахгүй байна гэж хэрэг. Тийм болоход төсвийн хүрээний мэдээлэлтэй ажлын хэсэг байгуулж байгаатай адилхан төлөвлөгөөндөр ажлын хэсэг байгуулад энэ төсвийн хүрээний мэдээлэл төлөвлөгөө хоёрыг бас хооронд нь ойлтуулмаар байна. Ингэжээж одоо энэ төлөвлөгөө маань сайжирнаа. Сайжирна. Засгийн газрын өргөн барьсан 2022 оны анхны төлөвлөгөө бол нэлээд сул байсан. 300 гаруй зарчмын зөрүүтэй санал гаргаж ийж 2021 онд бид нар батлагтай 22 төлөвлөгөө батлагтай бол сайжруулсан. 22 оны төлөвлөгөө 23 оны төлөвлөгөө орж ирэхдээ харьцангуй сайн орж ирсэн бас. Өнгөрсөн жил алдаад автагдаагүй сайжирсан. А гэхдээ өнөөдөр ингээ харахаар өнөөдөр байгаа суур төвшин байхгүй байгаа. Өнөөдөр зорилтлог зорилтуудын суур төвшин байхгүй. Суур төвшин байж ийж өнөөдөр хэмжиж бидний тийм үү сайн ажилласан уу муу ажил хийсэн үү гэдэг тийм үү дүгнэж чадна. За өнгөрсөн 2022 төлөвлөсөн ажлууд нь төлөвлөгөнд байсан мөртлөө 23-д алга болцсон. Засгийн газрын хөтөлбөрт байгаа ажлуудыг л 22-нд бид тусгасан шүү дээ. Гэтэл ягаад 23-д алга болчихо? Иймэрхүү асуудлууд байгаад байна. Тийм болохоо энэ болгоныг бид нар ойлдуулах хэрэгтэй юм аа. Энэ дэр манай эдийн засгийн байнгын орооны зөвлөхүүд, улсын их хурлын тамирын газрын ирэх барьж байгаа зөвлөхүүд илүү санаачлагтай, илүү хариуцлагатай ажиллах хэрэгтэй байсан. Ийм одоо тийм үү, хуулийн хүрээнд орж ирсэн тийм үү? Засгийн өргөн барьсан төсөл нь ингээд хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль болон төсвийн тогтолцоо байдлын тухай бусад хуулийн шаардлага ингэж хангаж байна. Энэ асуудлууд нь болохгүй байна. Энэ болохгүй байгаа асуудлыг ингэж сайжруулах шаардлагатай байна гэж гишүүдэд бидэнд бас тийм үү танилцуулга бэлдээд зайлшгүй одоо ингэхийн тулд ажлын хэсэг байгуулах хэрэгтэй гэдэг юм уу? Ийм мэдээлэл гишүүдийг хангах хэрэгтэй байсан. Энэ хангах ажлаа хийгээгүй байна. Би тухайлбал тодорхой илч. Эдийн засгийн байнгын орны ахлах зөвлөх мягмар цэрэн. Манай зөвлөхүүдийн хилцсэн зөвлөх баян мөх ажлаа сайн хийх шүү. Эдгээр тийм үү ажлаа хийхгүй дундуур одоо юу гэдэг манай хяналт шалгалтын газрын төсвийн шинжилгээний албаных нь тийм үү тодорхой ажил хийсэн баг. Ажил хийсэн баг. Энэ ажлуудаа бид нэгтл одоо юу гэдэг ажил хийсэн санаачлахаас анхаарал тавиад ажил хийсэн хүмүүс нь буруутдаг ажлаа хийгээгүй гишүүдийг тийм үү байнгын хорооныхаа даргаыг одоо тодорхой мэдээлэл хангаагүй энэ хүмүүс яах хэвчтэй юм бас тэгэхэд хууль бид төлөвлөгөө батлахч байгаа бол бид нэ тийм үү сайжруулад хуулийн шаардлага нийцүүлээд Монгол төрийн бодлого тодорхой тогтвортой байх энэ зорилттой хангах энэ зорилгоо хангахын төлөө хийх хэрэгтэй. Тэгэхгүй одоо юу гэдэг их хурлаар оруулсан болдог батлсан болго гаргадаг ийм одоо тийм үү оо нэг хэлбэрийн төдий формал юм төлөвлөгөө байж болохгүй. Тийм болохот төсвийн хүрээний мэдээлэл дээр ажлын хэсэг байгуулах гэж байгаа юм чинь төлөвлөгөн дээр бас ажлын хэсэг байгуулад энэ төсвийн хүрээний мэдээлэл төлөвлөгөө хоёр хооронд уялдуулах төлөвлөгөөг өшөө сайжруулах тал дээр ажлын хэсэг байгуулаач гэсэн санал илгэчих хэлж байгаа. За асуулт хариулт дууссан. Одоо гүшүүд үг хэлж дууслаа.